газрын ээлж тусгалтанаар ипотекийн зээлийн хүүг 5% болгох шийдвэр гарсан. Гэхдээ энэ 5% ипотекийн зээл авсан болон авах гэж байгаа иргэд нийтээр хамрагдахгүй засгаас баталсан ипотекийн зээл санхүүжилтийн ерөнхий журам зааснаар Улаанбаатар хотын гэр хорооллын дахин төлөлтийн бүс алсагдсан дүүрэг 21 аймгийн нутаг дэвсгэрт орон сууц худалдаа авах ипотекийн зээлийн хүүг эхний ээлжинд бууруулахаар тусагчээ. Тухайлбал нийслэлээс хэрэгжүүлж байгаа гэр хорооллын дахин төлөлтийн хүрээнд баригдаж ашиглалтанд орсон 2000 гаруй өрхийн орон сууцнд байр зээлээр авбал хүүн 5% байх юм а. Дахин төлөлтийн хүрээнд баригдсан 2000 гаруй өрхийн орон сууцнд газраачлуулж барилга бариулсан 500 орчим өрх одоогоор оржээ. Үлдсэн 1500 гаруй айлын байрыг барилгын компаниуд борлуулж барилга барихад зарцуулсан хөрөнгө эргүүлж олно. Харин орон нутгийн тухайд төрөөс орж байгаа 1000 айлын орон сууцд байр зээлээр авах иргэний зээлийн хүүг 5% хүртэл буулгах зохицуулт хийснийг барилга бот байгуулалтын яамнаас мэдээллээ. Манай дахин төлөвлөлтийн төсөл хөтөлбөр хэрэгжснээс хойш бол бас 2000 гаруй айлын орон сууц ашиглалтанд орсон. Эдгээрс бас зохих хэмжээний хүмүүс бол 8% хүүд хамрагдаад ингээд орсон байгаа юм. Тэгэхээр эдгээрийг бол эхний ээлжинд бол 8%-тэй байсныг бол 5%-тэй хөтөлбөрлөгөө шилжүүлэх юм байна гэж ингэж ойлгож байгаа. Нөгөө гэр хорооллын дахин төлөвлөлтийн төсөл хөтөлбөр бол бас амжилттай явж байна. Гэвч бэрхшээлүүд бол их байдаг. Тэдгээрийг одоо шийдэхин төслийг амжилттай явуулах засгийн газраас бас энэ дээр онцгой ач холбогдол өгж ингээд 5% шилжүүлж байгааг бол туйл их баяртайгаар хүлээж авч байгаа. Бидний төсөл хөтөлбөр явахад бол энэ маш их хэрэг болно гэж үзэж байгаа. Ард иргэд ч одоо зээлэнд хамрагдах. Дараа нөгөө төлөх энэ асуудал нь бол өнгөрөх хаа гэдэгт итгэлтэй байна. Дахин төлөлтийн хүрээнд 2014 онд Ханы материалын орчимд Сонгон архан дүрэгт 168 айл орон сууц, Сүхбаатар дүүргийн 7 дугаар хороололд 100 айл орчимд Бэрэн группийн барьж буй барилгын АБ блок, 2015 онд Батлан хамгаалах сургуулийн орчим Баянзүрх дүүргийн 8 16 дугаар хороонд Багнат дүүргийн компани, Гангар Инес компани тус бүр 168 айл орон сууцыг, 2016 онд Баянзүрх дүүргийн 14 дугаар хороололд 6 талт компани 150 айл орон сууц зэргийг ашиглалтанд оруулаад байгаа юм а. Удахгүй 100 айл орчимд гэр хорооллын дахин төлөлтийн бүсэд Бэрэн группийн барьж байгаа 800 айлын Баянзүрх дүүргийн 8 16 дугаар хороонд баригдаж байгаа Гангар Инестэй орон сууцуд шинээр ашиглалтанд орох юм байна. Зах зээл дэх орон сууцны үн бурч иргэдийн гар дээрх бэлэн мөнгө хумигдсан тул орон сууцын борлуулалт зогсон байдалд оржээ. Барилгын компаниуд дампуурахгүй тулд баартар солилцооны хэлбэрээр бариа зархуулсан тухай ган уяг дарга ярьлаа. Нийслэлч дахин төлөлтийн төслөө дэмжиж албан агчдынхаа урьдчилгаа төлбөрөөс хөнгөлж орон сууцын зээлд хамруулж эхэлжээ. Энэ байрнууд бол одоо нэг цэгэн барилга биш нөгөө тодорхой тогтчлолтой эрүүл аюулгүй орчинд бий болно гэдгээр нь бол иргэд энэ дээр ихээхэн сонирхож байр авах асуудал бол байгаа. Тийм. Тэгээд байршил нь явандаа бол алс ирээдүйдээ гой замтай сургууль цэцэрлэгтэй энэ бүх асуудлыг шийдэгдэн гэдэг утгаар бол хүмүүс бас харьцангуй яаж байна. Борлуулалтын юу бол байгаа. Ипотекийн зээлд хамрагдсан 77,000 гаруй зээлдэгч байгаас 18,000 орчим иргэн 5% хүүтэй зээлд шилжих боломжтой юм. Тодорхойлбол орон нутагт ипотекийн зээл авсан 17,000, гэр хорооллын дахин төлөлт 434 айл, Бахангай, Багнуур, Налайх дүүрэгт 945 айлын орон сууцыг ипотекийн зээлээр авсан байдаг. За эдгээр 18,000 гаруй зээлдэгч 8%-аас 5% шилжих боломжтой. Харин бусад зээлдэгч нар ипотекийн зээлийг бууруулах энэ шийдвэр хамааралгүй юм а.